Юу асчлаа? Юу шүүдээ бүхэн болстай минь. Тэгээ эвэстэн. Let's roll. Би яа мотон дэс. Бууи. Хэлөө. Би яах юм? Миний юм уу гэж бодлоо. Ой. Оо, нотч бас. За, би таарал гот чирнэ гэдэг юм чинь. Агата юу эхэлсэн? Юуг? Юуга? Эхлээ эхэлсэн. Би эхлэл 3369 сар 9 жил болж ирээ. Төрөнөөс хойш би эхэлсэн биз шүү дээ. Эн аппи ил амай. Чи яагаад хүний модыг ингэж тасалдуулаад уртур яваад байгаа юм бэ? Зөх, хашинд үзсэн. Хөөд. Ага та чи амар хэцүү юм бэ? Йоо. Чи намайг тагаад байгаа чи. Уурлцсан юм ааш. What the fuck? Апин үүрэмж олгоно. Үүрэмж гэж үсэн юм уу? Үүрэмж? Миний үүрэмж л ахгүй юу? Аа, тэ энэ яг бүгсгээд яах юм бэ? Би таагүй юм одоо цагаагаад. Яа, тэнийг юм бэ? Чи надаа бэж биш л виллеж хостлоод чи. Тэгсээ дараа чи хоос виллеж төрж ир. Үгүй ага. Аа. За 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 за. За тоор имэйл хэрэгтэй юу? Хэрэггүй. Амжилттай. Нэний нөгөө. Алма энэ дотор савар энэ на чийсэн дотор чи имэйл байгаа. Захсан ор авар үзэв энэ дотороос. Хаан бас. Виллеж дотороос. Лайбрери юм тем бэн. Oh my god, I love you. А тоор тийм үү? Ор авцсан таас ороо. Яна ягт хүүх галзуураад байна. Ага би нэг гатар гавдар ухлаа. Тэгээ. Би энэ бүдэг ам. Hello there. Хоёр дахраа. Гур хоёр дахраа. Энд дахин имэйл байна. Оо яа бо болохгүй төс гээгээр. Я хараач. Эс хари. Хари. Энд чи нэг тасны хангалтчиг олж байна. Ингээ хоёр юм хараад өгсөн. Хоёр энийг зодоод үзтээ. Үгүй. Яа тий. Намаа галтдаг. Аа талах өгд юм өдөө. Ядуу хүмүүс талах талах. Өө надад харуул зэйд үү байна. Мах байна уу байна. Имейл байна уу байна. Хар мөр байна. Хакаар авсан мах байна уу байна. Чам. Хин миний. Виллежэс хоссон ор байна уу байна. Мөрөөр амьдчихсэн. Мөрөөр амьдчихсэн тагтны үр байна уу байна. Грипер. Грипер дараа алдчихад. Өдөр зүнтэхгүй. Зүнтэрэ. За. Таш. Наа тоотч ой. We go again. Дотч болохгүй.
Шалкраа. Та бүгд нэг шалкра авчих юм уу? Ямар ямар зүйл хөвчих байгаа юм ч тийм гэдэг юм. Чис буугаад яваад хамшигын царайтай адилхан шалкра авсан. Йоо. Энэ инстуктор тах юм уу? 50% 50 тгээ яриадсан үст тий. Тэгвэл шалкра авсан шүү дээ. Үгүй аа яаж Тэгэхээр гараа тавьж байгаа. Одоо ингэ сургамд наа чи шав шийдчихээд байх бох. Чамаа хаяа шийдэн зү. Дахиад маус өрөө дараа л нэг маус хөргөлчээ. Маус хөргөнө на секендэри гэсэн над баруун талын юм уу яах вэ? Цоцхой баруун талын нь. А цоцон төгсөөр яа гэж үздэг те. Юу? Энэ өдөр нь үздэг. Юу? 2 hours later. Шок. Яа зүгээр нэг эпизодыг та бүр ярьсаар хагаад өнгөрүүлээд баг цаг нэг цагийн эпизод болох юм шүү. Аа яах вэ? Эдит хийсэг байхгүй. Үнжээс та амар идэв. Амар идэв байх нь тэр гэж. Хөөш юм байж шүү. Амар идэв байх. Би ам нэг нас дээр байгаа юм. Чи сайн мод цогцолсоор зөөв. Энийг энийг дүүргчээр зөөв. Тэр дүн шууд эхлээ шалгарт болдог гэсэн тий. Бид нэр энэ дээр аалаад бид нар зүгээрсээ рекордлог байхад шууд дуусгацсан байсан. Тэгээд шалкар авсан юм гэдэг юм. Хөө энэ гараад ирсэн шүү дээ. Ажилгүй юм уу? Банд ажилгүй болчих. Йоо. Я энэ үед энэ дээр юу гэж байна? Дас. Омадай. Энэ газар бол омадай. Өгсний хооронд идэв байчиг орчлоо. Аз өгсний хооронд ажиллаар яд ингээд болчих жоом хээш. Тим ийм муухай ажиллахгүй шүү гэсэн виллеж руу чиг. Би хатганы бошин. Муухай цанта ажиллахгүй шүү гэсэн. Би мах хитмээрэн. Тийш мах өгөө үзтээ. Нээдээд. За ингээд тээ. Одоо ингээд би энэ чи хэрэгтэй энэ чидэ болох гэж 3332 жил болсон. Миний хайгууд ингээд ям хэлчмээр байхгүй юу? За юу? Тэгсэн чи хэлэлэн болтдөг бай. Stop it. Get some help. Юу яриад байна? Хүйтэл яаж хийх вэ? Тамар байгаа бүгд шавцсан. Дэм байлгүй. Ногоон үттэй жаах гэдэг юм. Жаах гэдэг юм бичүү. Тэр холтой даасан. Тэгээ би боллоо. Энэ бүр чаашаа. Ажилгүй өнөөтэй. Ажилгүй өнөөтэй. Ажиллаар шахах гэж өнөр хэцүү байна. Дээс. Аа. Яа, одоо ханахууд чинчээ аим шиг дуу муу гараад. Муу яага. Муу хий. Яа, тэлчих шүү. Чи юу гэд нэ? Ой, хин тул чи яах уцхгүй. Комой. Ага. Яса. Нэнийг сервэрэс бандаа гэх юм. Цапац чи. Муу яага. Анийг ч. Астагад өгөөд. Хаасан асаа шийдэхгүй. Би юу идчих үчи идүүлэхгүйсэн гэж би. Миний эзэмшил. Би хоол ингэж идсэн ш тартаа. Тэгээ крафтинг таблет хийсэн. Миний хоол багтсан ш тартаа. Эхэнтүүд. Миний хоол идэнгүүд ингэ багсдаг. Тийм тартаа. Таар хоол идээд үз таар хэвэнтэн шууд залгидаг. Би нэг тастад тастаж бага бага идтээ. Үгүй шиг юм. Зүгээр. Ага. Тэт
Тэр айранд очлоо. Даймонд болохоос Мартин өөстө. Аа тэний ингээд хамгийн Тапа тавьж байгаа л. Даймонд болсон, даймонд болсон, даймонд болсон. Яа тий. Яа. Хийгээд бод ивчлэх юм гэж байгаа. Чичин крафтинг тэбл руу гоо. Хий дарсан юм уу энэ дээр? Тэр би хийж чадахгүй. Юм дээр энэ ном дээрээ дараад юу хийх нь ингэж тавиад. За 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 за. Ойлгосон. За. Байхгүй. Яг нүстэр. Тэ Майнкрафтараа засах. Үчинс намайг дэмж зодоод. Даймаа дахиад байна. Бүтэн ингэж сексэтл. Ханаас ханаас зомби ирээд байна. Энэ болчих, энийг болчих. Комком гэж. Амда ишээд. Бич комком. Бичээ бичээ оо. Би нэлсэн цөл. Бичээ бичээ комком, бичээ бичээ комком. Бичээ ингэ. Бичээ юм уу? Бичээ бичээ конт. Супер супер конт, супер супер конт. Чил үрэн манга. Яа яа яа. Байшинга энүүгээр барьвал яах вэ? Байшингийнхаа шалыг ч юм уу? Аа. Агаа хоёр нэг биштэй. CBDBD dop dop yeah yeah CBDBD dop dop yeah CBDBD dop dop yeah yeah CBDBD dop dop yeah CBD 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 CB dop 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 yeah yes CBD CBDD dop Эс. Эс. Эс үхчихэд. Цүхээг үү. Би кексэр мод ичлээ гэдэг. Тавас. Агаа. Гэтэн юбиэл шилгэр үлдээж явахчих шиг. Шалкер, шалкер. Окей. Шалкер. Шалкер. Шалкер бокс. Анаа нэстэй н хараал хэсгээд байгаа юм байна. What the fuck? Таур хэсгээд. Одоо яа даа бас машанд бодог юм аа. Хоёр моц. Муу хоёр үе. Нэ ис а өмд гүтлээ малгай хийх нэг төтөл. Надад хийж өгөөч. Хоёр хоёр өөртөө хий. Шил хайр дуус. Миний хаштай нэг 128 үйлсэн. Миний шилхий аваад ир хүний юм утгагүй. Би өөрөө хийчихин. За, би агаад өгөө хийчихин. Яг өөр хийж хийж өгнө. Нэний гомоосоод ах юм. Чи яг хараалшээ том бай. Яс энэ гомо гэдэг хараалш гэн. Хин ам зөвчөө. Хин жав зөвчөө. Хин бэ? Хин наа нисхэж байгаа юм. Хагач. Эсний ягаад хүний гэрийн гадаа үүрлэхэд унтаад байгаа. За тэгэхээр subscribe дараарай. Shh!